Сайн уу? За өнөөдөр 26 оны 1 сарын 15-ны өдөр байна. Тэгээд бид гурав өнөөдөр Денверээс Чикаго руу явах гэж байна. Өрөөгөө хүлээлгэж өгөх гэж байна. Маш гоё тухтай өрөө байсан, баярлалаа. Аялгаа энд стори хийж байна, бичлэг хийж байна. За тэгээд аав бол өглөө 6 цагт зураг авахар явсан. Тэгээд бид хоёр бол одоо өрөөгөө хүлээлгэж өгөх цаг болцсон учраас доор аавыгаа хүлээгээд байж байна. За тэгээд ийм гоё тухтай орчинд байлаа. Хилтон зочид буудалтай баярлалаа. Денвер өнөөдөр Чикаго 911-т байлаа. За манай коридорын хэсэг бол энэ байна. Доош манай хоолны хэсэг байгаа. Өөдөндөө ийм хүнсний дэлгүүртэй. Тэгтээ хүнсний дэлгүүр нь маш үнэтэй. Бараг 2-3 нугалч тийм ээ лээ. Тэрийн тоглож байгаа энэхүү тоглоомыг бол Shaft Sport гэдэг. Энэ тоглоомын үүсэл нь бол тодорхой биш ч гэсэндээ түүхчид бол 16 дугаар зууны үед бол үүссэн гэж үздэг юм байлээ. Тэгээ 20 дугаар зууны эхээр бол Shaft Sport маш их алдаршиж, ялангуяа Флорида мужид бол ахмад наснуудын дунд бол өргөн дэлгэрсэн ийм түүхтэй юм байна. 1920-оос 1930-аад онд бол тэмцээнүүдэд зохион байгуулагдаж ихэлснээр албан ёсныхын дүрэн бол боловсруулагдсан юм байна. Тэгээ өнөөдөр бол Америкт хөлөг онгоц болон спорт клуб, бар, тоглоомын газруудад бол түгээмэл байршуулж тоглодог болсон ийм тоглоом байлаа. За бид тэр үрээгээ За бид тэр өрөөгөө хүлээлгэж өгчөө. Тэгээ доошо бууж ирээ. Жаал тоглоо. Тэгээ одоо аавгаа хүлээгээ сууж байна. Тэгээд аав маань хот руу явж гин гэсэн. Тэгээ ингээд байж байна. Тэгээд ирэхээр бидэд нисэх бодол руугаа явнаа. Нисэх бодол руугаа явхад нэг 30-аас 40 минут орчим бол болох бах. Аялгаатай ингэж байна. За яг одоо цаг 12:44 болж байна. Тэгээд тэмүүлэн одоо л Денвер руу төвөөгөө урдны замаар явж байгаа юм байна. Тэгээд бид тээр болохоор хүлээж аваад эндээсээ шууд Union Station руу хөдөлгөж байна. Тэгээд тэн дээр бид уулзаад тэндээсээ X онгоцны бодол руу явахаар боллоо. Тэгээд эмчилсэн. Өнөөдөр нэг юм зүйл байна да. За бид хоёр амжилттай явнаа. Хотелээсээ гараад тэгээд өнгөө автобусандаа суугаад ямар ч хасан Union Station дээр ирлээ. Тэгээд аав маань удахгүй ирэх бах. Тэмүүлэн хүлээж аваа гэсэн. Бид хоёр ингээ явж байна да. Ямар ч хасан аялгаа ядарч гинэ үү? Үгүй. Үгүй. Бид хоёр өнөөдөр бүр айгүй эрт босоод тэгээд нөгөө наашаа ирэхдээ бүр айгүй зузаан хувцастай ирсэндээ энд ер нь яг Монголын 9 сар шиг байна уу? Айгүй халуун. Бид хоёр халууцаа тэгээд цүнх ийм миний цүнх харагдах нь ийм амар том цүнхтэй явж байна. Аялгаа сүрвчэндээ зөндөө юм хийцэн явж байна. За ингээд дотгошоо орлоо. Бид хоёр дотор ороод хүлээгээ байж. Өнөөдөр бол айгүй дулаахан ирнэ. Салхитай байна. Тэгээд бид гурав эндээ гурлаа уулзалтаад юм олж идчихээ. Тэгээ эндээсээ нисгүүл руу явнаа. Ай. За бид дотор орж ирээд суучлаа. Бодлого аав ирээд бид гурав юм олж идэхээр цаашаа явлаа. За бид гурав цайгаа өгч байна. Ямар ч гэсэн өдрийн цай хоолоо идчихээ. Тэгээд
эндээсээ шууд Скот руугаа явнаа. Union Station-ийн яг хажуу талд хөөрхөн кофе шопт ороод ирлээ. Эндээ өөрсөндөө таалагдсан хөнгөн юм идчихэд тэгээд явнаа. Бид гурав Union Station дээр өдрийн цайгаа уучаад дэндээ хэсэг хүлээж агаад RTT A-Line гээд төмөр замын шугамд суугаад Denver Airport руу явсан байгаа. Тэгээ Denver Airport руу явхад бол 37 минут орчмыг бол зарцуулдаг юм байлээ. Union Station-ээс Denver Airport руу явдаг төмөр замын шугам маань 15-аас 30 минут тутамдын давтамжтай явдаг. Тэгээд тикетийг нь бол тэндээсээ авчиж болно. Эсвэл онлайнаар захиалаад авчих бас боломжтой юм байлээ. Тэгээ албан ёсны өөрсдийнх нь сайтаас байдаг. Тэр сайтаас нас захиалах боломжтой байсан. Тэгээ бид гурав бол Union Station-гийн буудлаас аваад тэгээ галт тэргэндээ суусан байгаа. Бид гурав Denver Airport дээр ирлээ. Энэхүү Denver Airport бол Denver хотын олон улсын нэг сонгоцны буудал бөгөөд хэмжээ болон зорчигчийн урсгалаараа дэлхийн хамгийн алдартай нисэх буудлуудын нэгд ордог юм байна. Denver хотын анхны нисэх сонгоцны буудал бол 1980-ад оноос эхлээд ачааллаа дийлхэ болоод өргөдгөх бас боломжгүйгээс үүдээ Denver хот бол шинэ илүү том нисэх буудал барих шийдвэрийг бол гаргасан юм байна. Барилгын ажил бол анх 1989 онд бол эхэлж исэн юм байна. За бид гурав бүртгэлээ хийлгээд гейт дээрээ ирээд одоо онгоцоо хүлээгээ сууж байна. Ямар ч байсан 50-50 амжилчаад одоо онгоцондоо ороход бэлэн болчоод сууж байна да. Тий. За Denver-ийн сонгоцны буудлал бол нэлээд том юм байна. Тий. Тун дэжгүй гой санагдлаа. Аялал явахын үзэхээр дэлгүүр явсан. За бид гурав ингээ өнөөдөр удахгүй хэдхэн цагийн дараа Чикагод явж ахны. Нэрээ Denver-ээс төвөөсөө наашаа нэг сонгосныхаа бодол руу орж ирэхэд ийм нэг удаагийн тикет авдаг юм байна. Тэгээ энэ тикет нь болохоор $10 үнэтэй. Тэгээд Denver-т бол насан туршаагүй хүүхдэд буюу 18 хүртэлх насны хүүхдэд бол үнэгүй явдаг юм байлээ. За нэг юм байна. Тэгээ удахгүй Чикагод болчихсон. За бид 5:40 төрөх ёстой. Одоо оруулж эхлэв. Цаг 5:15 болсон байна. Тэгээд одоо оруулж эхлэх байгаа чинь цагтаа өөрнө гэж бодлоо болох нэ. Тэгээд хүлээгээс бэж байна да. Аялал ингээд сууж юм. Тэмүүлийн ингээд сууж юм. Тэгээд хүлээгээд бэж байна. Хизээ хүрэх юм боо мэд. Нийлээ хоцорч хөөрхнээ ямар ч байсан хөөрөх цагтаа онгоцондоо дөнгөж суухгаа явж байна. За ингээд бид гурвын нислэг маань хөөрөх цагаас хожуу хөөрсөн ч гэсэндээ аюулгүй явах чухал. Ингээд бид гурав Denver хоттой талархаад баярлаад Чикаго руу нисэж байна. Denver Airport бол үнэхээр том байгууламж байдаг юм байлээ. Тэгээ энэ харагдаж байгаа шовгор майхан шиг зүйлүүд бол Rocky Mountains болон нутгийн уугуул Америкчуудын майхны хэлбэрийг санагдуулах цагаан дээвэртэй ийм сонирхолтой архитектур байсан. За ингээд бидэд Чикагод ирлээ.
Чикаго даунтаун руу явах гэж байна. Метроноос уншлаа. Одоо цаг 22 цаг 20 минут болж байна. За дөнгөж цай буудалд орж ирлээ. Бүр амар ядарч байна. Яг одоо Америкт 23 цаг 51 минут болж байна. Тэгээд аялгаа агаа энэ хоёрлуугаа яваад бид хоёр болохоор буудалд орж ирлээ. Тэгээд замдаа сая агаан дүүгээ тосч аваад явсан байгаа. Бид хоёр ер нь манай энэ аяллаа буудлууд маань бүгд Хилтонд бидэд байрлаж байгаа. Тэгээд Чикагогийн Хилтонд орж ирлээ. Тэгээд бид хоёр 24 давхурд орж ирсэн. За өрөө нэг юм нэлээ том өрөө байна. Үдний хэсэг нь энэ байна. За 0 хэсэг. За энд бол шүүгээ байна. За ингээд бидний аяллаа сүүлийн өдрүүд эхэлж байна. Чикагод ингээд бид нэр Чикагод одоо 5 билүү 6 хоног байна. Тэгээд Монгол руугаа явнаа. Тэгээд маш ууртай аялал байлаа. Америкийн нэг юм сонирхолтой юм ажиглагдаж байна л та. Тэр юу вэ гэхээр Америкчууд нэг юм бүүдгэр орчинд ер нь байдгийн байна. Америкт ирээд одоо Америк айлд очисон дээр нь ингээд байрлаж байгаа хотелууд бүгдээрээ ийм тод гэрэл биш юм нэг юм бүүдгэр гэрэлт байдаг нь айгүй сонь санагдлаа. Тэгээд Америк хүнээс нь ингээд асуугаад та нар яагаад ингээд ийм бүүдгэр гэрэлт байдгийм бэ гэдгсэн чинь тийм байх үү бидэрт нэг тэгж санагддаггүй штэ гэдэг жисэн. Тэгээ өөртөө бол ерөөсөн анзаардгүй юм байна. Бид нар чинь нөгөө нэг монголчин амар тийм гэгээллэгтэй айгу тод тийм гэрэлт амьдэрдэг болсод тэгээд ийм бүүдгэр одоо манай өрөөний яг одоо байрлаж байгаа өрөөний хамгийн тод гэрэл нь энэ айгу бүүдгэр байгаа. За ингээд Чикагод сүүлийн өдрүүд маань эхлэх нэ. Одоо бол маргааш болсон байна. 24 цаг болжээ. Ингээд өнөөдрийн бичлэгийн үрээд өндөрлөе. Сая метронд бол бүр амар ядарлаа. Чикагогийн метро бол бусад хотуудын метрог бодох юм бол амар дуу чимээтэй, дээр нь жоохон бохор, дээр нь жоохон тийм хүмүүс янз бүрийн муухай хүмүүс явдаг.